Hát, ямар байна? Нэр үнэхээр сайхан байна. Баярлалаа. Тэр бууцнаас идэе. Монгол хоолоо сансан байлгүй тий. Алиби авах. Ер нь хараад байсан чинь. Эгч ер нь залуудаа байрныхаа хамгийн царайлаг үзэсгэлэнтэй хөөрхөн байсан баха. Тийм шүү. Тийм баг шүү. Манай байрны одоо хамгийн царайлаг л Цэрмаа байсан юм. Хаврын хэдэ ч хөө. Энэ хаврын. Чам зөрөж шарсан. Цэрмаач яагаад Америк руу явсан юм? Эгч нь Америк руу суралцахаар явсан. Ямар ч хэлээр. Эмэгтэйчүүдийн эрх зүйчээр суралцсан. Хөөх. Америкт их сургуульд багшилж байгаа гэсэн. Хөөх. Та ямар мундаг юм бэ? Хаврын дээрээ хүмүүсээ чиний хаврынас идчихэлтээ. Одоо тэр үед л Америк руу сурах гэж явна гэхлээрээ л одоо тэр тухайн сурлагын төр бол бусдаасаа үнэхээр хол тасарсан байсан байх шүү. Тэгэлгүй яах вэ? Ер нь сургуультай бол сурлагаараа бие авч яваа байдлаараа хүмүүжил боловсрал за тэгээ царай зүсээр хамгийн мундаг байсан. За хаврын идчихэлтээ. Хаврын идээч хөө. Эч хаврынас надад өгч би идэ. Гэё таны нэрийг хараад байсан чинь Америкт ажиллаж амьдардаг юм болохоор цаанаа өөр стилтэй байгаа ч тийм. Харин тийм цаанаа л нэг юм сонгодод тийм классик чамин байгаа ч тийм. Хаврын хэдгүй. Хаврын хэд энэ хараа өөхтэй хэсгээсэн сахи эдгээр. Хөө хийч. Ань цаанд чи хоол орцсон байх шээ. Монгол лоо банд яаж орчдөг вэ?